Монгол улсын их хурлын дарга ирэх мөшүүд ээ. Монгол улсын засгийн газраас 22 оны 3 сарын 15-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 2021 оны биелэлт Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 21 оны хэрэгжилтийг төрийн байгуулалтын болон эдийн засгийн банкын хороо 22 оны 3 сарын 3-ны өдрийн хамтарсан хуралдаанаараа хэлцлээ. Монгол улсын засгийн газраас дээрх бодлогын баримтчгүүдийн хүрээнд 21 онд 9 зорилгын 47 зорилтын хүрээнд 243 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлснөөс хэрэгжилтийг 79.3% үнэлж тайланг улсын хурлд эргүүлсэн байна. 21-25 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрт нийтдээ 49 төрөм 690 сая 90.7 сая төгрөгийн төсөв дүртгэлтэй нийт 150 төсөл арга хэмжээг тусгасан байна. Эдгээр арга хэмжээнүүдийг аваад үзэхэд 12.5% нь улсын төсвөөр, 23% нь гадаад зээл тусламжаар, 2.6% их үүсвэр шинчлэн шийдвэрлсэн хөрөнгөөр, 50.2% шууд хөрөнгөөр, 39.9% хөгжлийн банкны санхүүжилтээр, 1.2% концесс төр хувийн хвшлийн түншлэлээр тус тус санхүүжилсэн байна. Нийт батлагдсан төсөв төртөг 10.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг төсвөлж гүйцэтгэлээр 44.6% буюу 4.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. 21 онд 100% хэрэгдсэн 30 төсөл арга хэмжээ тодорхой үр дүнд хүрсэн 39 төсөл эрчимжүүлэх шаардлагатай 22 төсөл арга хэмжээ огт хэрэгжээгүй 59 төсөл арга хэмжээ байна гэж тайлан тусгасан байна. Нийт төсөл арга хэмжээний 20% нь 100% хэрэгдсэн, 39.3% нь тэг гүйцэтгэлтэй хэрэгдсэн байна. Тухайн төсөл арга хэмжээний санхүүжилтийг олон янз бүрийн их үүсвэрээс гаргасан хэрэгжээгүй шалтгаанууд бас дөрөвдөл бусад их үүсвэр тусгагдаагүй, төслийг санхүүжүүлэх байгууллагын шинжээчийн дүгнэлт гараагүй, тендер зарлагдаагүй, шүүхийн маргаантай, COVID-19 сардхлын нөлөөгөөр ажил хийгдээгүй, техник эдийн засгийн үндэслэл болон зураг төсөв хийгдээгүй, зах зээлийн нөлөөгөөр төсөв төртөг нэмэгдсэн зэрэг нөхцөл байдал үүссэн зэрэг марга хэмжээ төг хувийн гүйцэтгэлтэй гарахад гол үүрэг гүйцэтгэсэн байна. За, засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 21 оны төлөвлөгөөнд арга хэмжээний төлөвлөгөө нь 6 бодлогын хүрээнд 234 зорилт 1031 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. За, эрүүлсэн засгийн газраас эрүүлсэн тайланг улсын их хурлын тамгын газраас хянан үзэж төсөл арга хэмжээ тус бүрээр үнэлсэн байгаа. Энэ дүнгээс харахад засгийн газрын мөрийн үйл ажиллагааны хөтөлбөр тусан 6 бодлогын хүрээнд дэвшүүлсэн нийт 234 зорилт 1031 арга хэмжээнаас 701 арга хэмжээний хэрэгжилтийн тайланг эрүүлсэн. За, хөтөлбөрийн хэрэгжилтийг 74.5% хэрэгжилттэй гэж үнэлсэн бол улс их хурлын тамгын газар 21 оны жилийн эцсийн байдлаар 69.6%-тай гэж үнэлсэн байна. Их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 114-р зүйлийн 114-р хэсэг заасны дагуу улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний бэлтгэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр Монгол улсын хөгжүүл 5 жилийн үндсэн чиглэлийн тухайн жилийн гүйцэтгэлийн явцтай нэгтгсэн гаргасан тайланг бусад байнгын хороод эрхлэх асуудлуудын хөрөнд хилцэж санал дүгнэлтэд хэрүүлсэнийг хамтарсан хуралдаанаар сонссон байнгын хороо тус бүрээс хэрүүлсэн санал дүгнэлтүүд дотор туссан хөндөгдсөн гол сэдвүүдийн талаар хамтарсан хуралдаанаас гарсан дүгнэлтэнд байнгын хороо болгоноор аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо, боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороо, ёс зүйн сахил хариуцлагын байнгын хороо, төсвийн байнгын хороо, үйлдвэржилтийн байнгын хороо, хууль зүйн байнгын хороо, инновац шахин бодлогын байнгын хороо, нийгмийн бодлогын байнгын хороо хилцээд төрийн байгуулалтын болон эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар хамтран хилцсэн тайланг өнөөдөр та бүхэнд танилцуулж байна. Материалыг гишүүдэд тараасан байгаа, танилцсан байх гэж найдаж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 2021 оны биелэлт, Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн
2021 оны хэрэгжилтийг хилцсэн талаарх төрийн байгуулалтын болон эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэржихийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.